эрхэм гишүүдээ. Улсын хурлын гишүүн мөнх цэцэг нарын 20 гишүүнээс улсын хурлын дараа зандан шатарт хандан хүүхдийн эрх хүүхд хамгааллын асуудлаар ерөнхий хяналтын сонсгол явуулах санал гаргах тухай 2023 оны 10 дугаар сарын 5-ны өдрийн 03-7749 дугаар албан бичиг. Улсын хурлын гишүүн Баярсайхан нарын 17 гишүүнээс хүүхэд хамгааллын тухай хуулийн хэрэгжлийн хянан шалгах, хүүхд эрхийн хамгаалагчийн үүргийн байгууллагуудын үйлчлэлд танилцах, хүүхэд хамгаалал, хүүхдийн эрхийн хэрэгжлийн асуудлаар сонсгол явуулах тухай 2023 оны 10 дугаар сарын 5-ны өдрийн 03-7750 дугаар албан бичиг тус тус үндэслэн Монгол Улсын хурлын чуулганы уралдаанд дэгийн тухай хуулийн 116 дугаар зүйлийн 116 дөрөвдөг хэсэг заасны дагуу хүүхдийн эрхийг хамгааллах хангах асуудлаар улсын хурлын хяналтын сонсгол зохион байгуулах шийдвэр гарсан. Монгол Улсын хурлын чуулганы уралдаанд дэгийн тухай хуулийн 118 дугаар зүйлийн 118-ийн 2 дахь хэсэг, нийтийн сонсгын тухай хуулийн 21-р зүйлийн 21-ийн 1 дахь хэсэг, Монгол Улсын хурлын хяналт шалгалтын тухай хуулийн 26 дугаар зүйлийн 26-ийн 1, 26-ийн 4 дахь хэсэг заасны дагуу хүүхдийн эрхийг хамгаалах хангахтай холбоотой асуудлаарх хяналтын сонсгыг зохион байгуулах тов тогтоож сонсголыг 2023 оны 10 дугаар сарын 25-ны өдөр зохион байгуулсан. Монгол Улсын хурлын хяналт шалгалтын тухай хуулийн 32 дугаар зүйлийн 32-ийн 1 дахь хэсэгт байнгын дэд хорооны гишүүдийн 1/3-аас доор оролцсноор тухайн сонсголыг хүчтэй тооцсон гэж заасан бөгөөд сонсголд улсын хурлын гишүүн мөнх цэцэг, Ажшаа, Мөнх Оргил, Учрал, Инх Баяр, Сүхбаатар, Арднасад инх хамгаалалтнаар оролцож хууль заасан шаардлагыг ангасан бөгөөд хяналтын сонсгол төрийн байгууллага болон аж ахуй нэгж иргэний нийгмийн байгууллага, иргэдийн төлөөлөл зэрэг 90 гаруй оролцогч 12 ажиллагч оролцсон. Хуйлзан байнгын ороо 2023 оны 10 дугаар сарын 31-ний өдрийн хуралдаанаараа хүүхдийн эрхийг хамгаалах хангахтай холбоотой асуудлаар улсын хурлын хяналтын сонсголын тайлбар сонсож дараах салд өглөө та бүхэн танилцуулж байна. Хүүхдийн эрхийг хамгаалах хангах шаардлагатай мэрэглийн тогтолцоо бүрдүүлэхэд гарч байгаа хүндрэлтэй асуудлуудыг сулан тогтоож шаардлагатай бол хут амжийн зохицуулалт өөрт оруулах замаар төрийн бас байгуулгатай хамтран болон гэрээлэн арилгах арга замыг судлах, хүүхдийн эрхийг хамгаалах хангахад нөлөөлж буй суур шалтгааны тогтоох, хүүхдийн бие биологийн хүмүүжлийн асуудлаас гадна цахим хэрэглээ, оюуны босралтын асуудлыг нөлөөлөх арга хэмжээг болгохын төвшөнд тоож үүнээс үүдлээ сэтгцийн асуудал урьдчилан сэргийлэх талаар үе шаттай арга хэмжээ авах, хүүхдийн эрх зөрчлөөс урьдчилан сэргийлэх талаарх мэдлэг мэдээлэл олгох, энэ чигээр сургууль сурчлагаа бусад арга хэмжээг зохион байгуулахад шаардлагатай эрх зүйн зохитын уялдааг хангах, босронгоо болгох талаар шаардлагатай арга хэмжээг авах, хүүхдийн эрхийг хамгаалах хангах асуудлыг өргөн хүрээнд авч үзэж цогц байдлаар шийдвэрлэх нь ирээдүйд бий болох хүн амын нийгмийн болон сэтгэл зүйн эрүүл мэндийн чанарын асуудал чухал болохыг анхаарах, хүүхэд хамгааллын чиглэлээр зарцуулсан төсвийн зарцуулалт түүний үр дүнгийн талаар холбогдох байгууллагын мэдээллийг сонсох зэрэг болно. Дээрх асуудлыг хилцэх үеэр улсын хурлын гишүүн их хамгаалан хүүхдийн үзэж байгаа кино контентод хяналт тавих боломжтой эсэх, хүүхдийн сурч байгаа орчин, идэж байгаа хоол хүнсийн талаар авах арга хэмжээний тухай, хүүхдийн цахим орчинд хамгаалах, хууль эрх зүйн орчныг хэрхэн бүрдүүлэх талаар ямар арга хэмжээ авч хэрэгжүүлэх талаар улсын хурлын гишүүн Ганбат хүүхэд ичлэгтэй хоол хүрэлж чадаж байгаа эсэх, хүүхэд хамгааллын төсвийн талаар тус тус үг хэлсэн болно. Улсын хурлын гишүүн Сүхбаатар хүүхэд хамгааллын чиглэлээр хүний нөөцийн асуудал, хүүхэд хамгааллын төсвийн тогтолцоо, санхүү шин талаар тогтвортой байж ажиллах талаар улсын хурлын гишүүн Ганбат сургуулийн нэг ангийн дүүрэлт хитэрсэн хүүхдийн нарийн мэрэглийн эмчиг бэлэх тогтолцоо байхгүй байгааг анхаарч ажиллах талаар, улсын хурлын гишүүн Цогтбаатар хүүхдийн эрхийг хамгаалах тогтолцоог анхаарч ажиллах талаар, улсын хурлын гишүүн Мөнх Оргил хүүхдийн эрхийг хамгаалах хангахтай холбоотой асуудлаар болон сонсголын үр дүнгийн талаар холбогдох байгууллагад үүрэг чиглүүлөх улсын хурлын бусад шийдвэрийн төслийг саарчлан босруулж хилцүүлэх зүйтэй гэсэн саллуудыг гаргасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ хүүхдийн эрхийг хамгаалах хангахтай холбоотой асуудлаарх улсын хурлын хяналтын сонсгын тайлбар сонссон талаарх хуульцсан байнгын орны салд өгөлтийг хилцэн шийдвэрлэж хэ та бүхнээс хүсье. Анхаарлаа. За, мөнх цэцэг гишүүнд